Энэ хуулийн төслийг бол дэмжинэ. Гэхдээ энэ дэд бүтцийн хөрөнгө оруулалттай холбоотой за ойлгомжгүй асуудлууд байна. Жишээлбэл одоо салбарын яамн дэд бүтцээ хариуцна гэж боловч зарим заалтэр нь болохоор нийслэл хариуцна гэж орцсон. Энийг бол тодруулах шаардлагатай гэж бодож байна. Хоёрдоорт энэ газар олголт болон барилгын асуудал. Энэ олон зуун одоо өрхийн барилгын хороолт барьсан барилгын компаниудад одоо цэцэрлэг сургуулийн асуудлыг бас давхар шийдэж явах тийм шаардлага тавьмаар байна. Одоо барилгын зөвшөөрлийн нүхтэй энэ дээр заавал анхаарах шаардлагатай. Яг гэвэл усын төсөвд цэцэрлэг сургуулийн төсвийн суулгадаг боловч газар нь юусэн олдохгүй байна. Шинээр цэцэрлэг сургууль барих гэж цэцэрлэг сургуулийнхан газар нь байхгүй. За гуравдаарт энэ зайсан яармагийн газрын маргааны асуудал. Одоо байгаль орчны яамны үе үеийн удирдлагууд ер нь бол энэ нийслэлийг бол хорлсон гэж би бодож байгаа. Замраагүй газар олгож ойлгомжгүй нөхцөл байдал үүсгэж одоо энэ зайсан яармагт эзэмших биш одоо ашигтгах зөвшөөрөлтөд иргэд татварын төлж дийлэхгүй дэд бүтсэн байхгүй ийм одоо эдийн засгийн эргэлтэнд өөрийнхөө эзэмшлийн амьдарч ажиллаж байгаа тэр байр газраа эргэлтэнд оруулах чадхгүй ийм нөхцөл байдал орсон байна. За дөрөвдөрт энэ явган үний зам дугуйн зам энэ дугуйн зам гэж нэг инээдтэй ямар ч стандартгүй ийм юм хийх одоо болмоор байна. Тэр нь энэ дугуйн замаар нь дугуйтай байхаа одоо явах ямар ч аргагүй болгоо хийсэн. Гэтэл энэ замын төвжирэл ийм хэцүү байгаа нөхцөлд одоо айл болохоор явган үний зам энэ дугуйн замын асуудлыг шийдмээр байна. За эцэст нь болохоор энэ хуулийн төсөлд яг их мэдлээ нэлээ нэмсэн боловч одоо хариуцлагын асуудал ерөөсөө яриагүй. Хариуцлагын одоо заалтуудын хангалттай оруулаагүй байх гэж үзэж байна. Тэгэхээр энэ тал дээр бас энэ хуулийн төсөл дээр ажлын хэсэг нь нэлээд анхаарч ажилламаар байна. Баярлалаа. За, жамингийн мөнхөд банк руу нэвтрэх. Дөрөсэй. За, Амартүвшин гишүүний асууж байгаа энэ инженерийн ус дулааны төвлөрсөн бас инженерийн хангамж гэдэг энэ асуудал. За, энэ бол засгийн газраас өргөн барьсан. За, засгийн газрын хэрэглэх газрын сайд, ерөнхий сайд одоо гарын үсэгтээ өргөн барьсан ийм одоо хуулийн төсөл байгаа. За, энэ дээр бас манай ажлын хэсэг Сүхбаатар гишүүнээр ахлуулсан ажлын хэсэг гарч сайн ажилласан. Тэгэд энэ дээр бол холбогдох яамдуудтай бас санал солилцож саяны Амартүвшин гишүүний яриад байгаа энэ асуудал 8.8 дээр зохицуулт хийгдээд орж ирж байгаа. Тэгэхээр энэ бол одоо цаашдаа ямар нэг маргаан өөрөөлөх юм бол Амартүвшин гишүүн таны ярьж байгаатай адилхан одоо юм болгоомжил эргэлзээ бол байхгүй болж байгаа. Өөрөөлөх юм бол улсын их хурлын Сүхбаатар гишүүнээр ахлуулсан ажлын хэсэг холбогдох яамдтай одоо санал нэгдэж ажлын хэсгийн санал гэж санал оруулахаар зарчмын зөрүүтэй санал оруулж ирсэн байгаа. За, хоёрдугаар асуудал бол энэ сургууль цэцэрлэгийг барих гэхээр одоо газрын асуудал газаргүй байна. Газар чөлөөлөх асуудал одоо бас хүндрэлтэй байна гэдэг бол энэ зовлон Улаанбаатар хотод байгаа. За, энэ асуудлаар 5-3 дээр одоо улсын их хурлын гишүүн, оюун чимэг гишүүн бас Улаанбаатараас сонгогдсон гишүүний хувьд бол зарчмын зөрүүтэй санал гаргаж энэ санал бол одоо банга хороонд дэмжигдсэн. Өөрөөр хэлэх юм бол энэ газар чөлөөлөлттэй холбоотой хотыг хөгжүүлэх бодлого төлөвлөлтийн хөрөнд за шаардлагадах хөрөнгийг одоо улс нийслэлийн төсвөөс одоо ингэ зохицуулж байхаар ийм санал гаргаад дэмжигдсэн байж байгаа. Тэгэхээр зарчмын зөрүүтэй санал хураагдахад энэ асуудал бол яригдана. За, дугуйн зам бол төрөүний ярддаг энэ төрөн манай Эс Ганбаатар гишүү ярьсан. Дугуйн замын стандарт өөрөөр хэлэх юм бол нөгөө эрүүл аюулгүй тайван тавлаг амьдрах орчныг бүрдүүлэх ийм стандартыг хот өөрөө энэ хуулиар бол одоо 8-9-р зүйл хэрвээ дэмжиг. Тэгээ Амартүвшин гишүүнээ тэр 5-р саналыг дэмжижвэл таны ярьж байгаа нийслэлийн ус дулаан инженерийн хангамжийн нэгдсэн сүлжээ алдагдахгүй гэдэг ажлын хэсэг найруулаад нийслэлийн ус дулааны төвлөрсөн бус инженерийн хангамж гэдэг санал оруулсан байгаа. Энэ дэмжигдүүл тэгээд тийм төрчил байхгүй болно гэж ажлын хэсэг холбогдох яамд нүцээ эрчим хүчний явц. За, одоо эрхэм гүшүүн Бацхгийн Сарын жимг.